Хонь бүрэн чоно цатгалан гэдэг шиг юм болох гээд байна л да. Ер нь бол сүүлийн 30 жилд манай Монголын төрийн эрх баригчдын явж ирсэн зам нь бол ерөөсөө л өөрсдөө л нэг сандал суудалтай болоод авчих юм бол ард иргэдийгээ бүр ор тас мартдаг. Тэгэл 4 жилийн дараа нэг сонгуулийн санал авахын тулд очиод гэнэт хайр зарлаад явчихдаг. Энэ ёс зүйгүй байдлыг одоо хэзээ зогсоох юм бэ гэж нэгдүгээрт бүр асуумаар санагдаж байна бүх хүнээс, бүх гишүүдээс. За тэгээд ерөнхий сайд Занданшатраас нэг асуулт байна. Төрийн албанд 20-40 жил одоо өөрийн амьдрал, залуу нас, эрүүл мэнд бүх зүйлээ зарцуулаад ингээд ажиллаж ажиллаад тэтгэвртээ гардаг. Тэтгэврт гарахдаа нэг тэтгэмж гээд 36 сартай тэнцэх хэмжээний тэтгэмж авдаг. Энэ тэтгэмжийг одоо сүүлийн үед зогсооно гэсэн ийм гадуур цуу яриа ч гэх юм уу, ийм яриа яваад байна. Тэгэхээр энэ дээр та зогсоох уу, зогсоохгүй юу гэдгээ бас ерөнхий сайдын хувьд бодит үнэн хариултыг өгнө гэдгийг нэгдүгээрт ерөнхий сайдаас асууя. За дараагийн асуулт бол мэдээж салбарын сайд Наранбаяр сайдаас асуунаа. Улс орны хөгжлийн тэргүүлэх салбар 1 сая гаруй хүүхэд сурдаг, 100 гаруй мянган хүн ажиллаж байгаа энэ том салбарыг одоо манай Наранбаяр сайд тэргүүтэй хүн намын нөхдүүд маань самарлаа сүүлийн нэг жил. За энэ боловсролын багц хууль 2023 оны 7 сарын 7-ны өдөр батлагдсан. За энэ боловсролын багц хуулиар бол боловсролын салбарт 6 реформын шинжтэй 6 өөрчлөлт явагдчихсан энэ Энхтомголон сайдын үед. Боловсролын засаглал, боловсролын хөтөлбөр, боловсролын санхүүжилт, багшийн хөгжил, боловсролын үнэлгээ, цахим шилжилт гээд ингээд 6 чиглэлээр. За харамсалтай нь эд нар бол энэ 6 зогсох нь зогсоод, ухрах нь ухраад, дампуурах нь дампуурсан гэж салбарын экспертүүд, тийм ээ, мэргэжилтнүүд, багш нар хэлж байна. Энийг би хэлээгүй. Засаглал дээр боловсролын судалгааны үндэсний төв, боловсролын үнэлгээний төв, зээлийн сангийн энэ юу байгууллага дээр мэргэжлийн бус улс төрчсөн томилгоог хийсэн гэдгийг танай одоо боловсролын салбарынхан чинь над руу бас хэлдэг штэ, Наранбаяр сайдаа. Би зохиогоод яриад байгаа юм биш ерөөсөө. Ийм одоо байдлаар энэ засаглалын шинэчлэлийг бол танай намынхан устгасан, Наранбаяр сайд тэргүүтэй хүн намынхан. За ерөнхий боловсролын сургууль бага ангид хэрэгжиж эхлэх гэж байсан сургалтын хөтөлбөрийн шинэчлэл зогссон. Энэ шинэчлэлийг хийнэ гэж та нар вакуум сургалт гэж хичнээн 100 сая төгрөгийг салхинд хийсгэж хаясан. За 1 минут нэмж өгье. Сурах бичиг одоо цэцэрлэг сургуулийн өмнөх боловсрол бага сургуулийн одоо хөтөлбөрийг шинэчлэх гээд ингээд шинэчлэл яригдчихсэн боловч ирэх хичээлийн жилд зөвхөн юу сургуулийн өмнөх боловсрол дээр л энэ шинэчлэл явагдах нь одоо тодорхой болж байна. Сургууль бага сургууль дээр бол байхгүй болсон тий, сурах бичгээ хийгээгүй. Хэрвээ хийсэн бол намар сурах бичиггүй хичээл эхлэх гэж байна. За гүйцэтгэлийн үнэлгээ гэдэг дээр бол яриад авах юм байхгүй. Бүх багш нар энийг чинь болохгүй, бүтэхгүй, үндсэн цалиндаа оруулаа энэ мөнгөө ингэж салхинд хийсгээд хэрэггүй, ийм ажил хийсэн нэртэй ийм хачин юм битгий хийгээч гэж гуйгаад байна. Боловсролын санхүүжилт яаж дампуурсныг эхлээд сайн судлаарай. Ер нь бол хэдэн төгрөгийн өр авлага үүсгэсэн бол гэхээс айдас төрж байна. Үүн дээр нарийн аудит оруулж байж цаашаа явахгүй бол толгой цусдах юмнууд хийсэн. Сургуулийн менежмент гээд. За ерөнхий сайд хариулт өгье. За ер нь багш нарын тэтгэвэр тэтгэмжийг зогсоох хасах биш, харин илүү шударга, тогтвортой, үр дүнд тулгуурласан тогтолцоо бүрдүүлэх зорилгоор судалгаа үнэлгээнд суурилсан шинэчлэл хийх санал дэвшүүлсэн. Нийт багш нарын эрх ашигыг хамгаалах тэгш хүртээмжтэй шийдэлд одоо энэ бодлого шинэчлэл чиглэнэ. Тийм учраас Мөнхдуяа гишүүнээс хүсэх юм бол цуу ярианд биш, судалгаа тооцоо нотлогоонд үндэслэсэн бас яриаг бид энэ чинь ярьж байвал зүгээр 36 сарын талаар багш нарын талаар тийм яриа би лав сонсоогүй юм байна. А гэхдээ нийт төрийн албаны түвшинд бол 36 сарын тэтгэмжид 270 тэрбум төгрөг. жилдээ зарцуулдаг. 270 тэрбум төгрөг. Ер нь энэ тэтгэвэр тэтгэмж нийгмийн халамжийг оновчтой болгож зорилтот бүлэгт нь чиглүүлэх талаар судалгаа чиглэл хийхийг холбогдох яам газарт өгсөн байгаа. Халамж бол эзэндээ зорилтот бүлэгтээ хүрдэг, татвар бол хөдөлмөр эрхэлсэн хүн болгоныг дэмждэг энэ бодлого чиглэлийг хэрэгжүүлж байж энэ бодит ажил үр дүн болно гэж бодож байна. Нийт том зардлын хувьд бол манай нийгмийн хамгааллын зардал бол 8.9 их 80 буюу нийт төсвийн 23% байдаг. За, боловсролын салбарын зардлыг бол бууруулахгүй харин нэмэгдүүлэх талаар өмнөх гишүүдийн асуултанд бид ярьсан. Хамгийн сайн хөрөнгө оруулалт бол боловсролд оруулж байгаа хөрөнгө оруулалт, тэр дотроо багшийн хөдөлмөр, багшийг сайн багштай байж боловсрол өөрчилж илүү сайн өөрчлөлтийг шинэчлэлтийг хийж чадна. Тэгээ боловсролын талаар зохиц бодлогыг хөдөлмөрийн ур чадвар эзэмшүүлэх, за энэ сургалтын тэргээд олон зүйлийг өмнө ярьсан учраас одоо нуршаад явах уу. За, багш нарын гүйцэтгэлийн үнэлгээг бол болиулж үндсэн цалинд хамруулах ийм нэг санааг бол бид ярьж байгаа. Тэгээ бусад асуудлын талаар Наранбаяр сайд тэр салбар дээр юу болоод байгаа талаар өмнө ажиллаж байсан учраас илүү дэлгэрэнгүй хариулт өгөх байхаа. Наранбаяр сайд хариулъя. За, профессор Наранбаяр гишүүнд микрофон өгье. За, баярлалаа. Энэ тэгэхээр зэрэг энэ ер нь бол нэг юм дээр санаа нэгдээд байгаа шүү дээ. Тэр гүйцэтгэлийн үнэлгээ бол өнөөдөр 70 гаруй тэрбумыг бид нар яг ингээд яг гүйцэтгэл үнэлгээн дээр нь бол үнэлгээн дээрээс суурилан гүйцэтгэл дээр нь цалинг нь ингээд нэмээд өгч байгаа нэмэгдэл хэлбэрээр. За, энэ бол анх удаа энэ жил бол ер нь аймгийн боловсролын газруудаараа дамжаад дээр нэмээд ийм цахим хэлбэрээр нэлээн бас оновчтой хэлбэрээр зохион байгуулчихсан. Бүх багш нар энэний эсрэг байгаа гэдэгт би итгэхгүй байгаа шүү. Зүгээр цаашдаа сайжруулах зүйл байгааг бол хүлээж авнаа. Тэрийг бол хүлээж авна. За, эргэцэн шинэчлэлийн хүрээнд хийгдсэн 6 шинэчлэл бол явагдгаар явж байна. За, тэр ер нь бол цаашдаа бид олон нэмэгдлүүдийг гүйцэтгэлийн үнэлгээг бид нар зарим хэсгийг нь оруулаад үндсэн цалин руу шингээх энэ бодлогыг бол яриад байгаа. Энийг та миний их хурлын энэ танхимд хэлсэн үгнээс ч гэсэн авч харсан байх. Тэгэхээр энэ бодлого бол тантай яг адилхан бодолтой, адилхан ийм чиглэл рүү харж байгаа гэдгийг. За, гүйцээж хариулъя. Тийм, та өөрөө бас ажигласан байхаа. За, тэгээ эргэцэн шинэчлэлийн хүрээнд тэр 6 одоо шинэчлэл, тэр 6 тулгуурт бодлого, багшийн хөгжлийн 3 тулгуурт бодлого. За, тэгээ бусад одоо хөтөлбөрийн тэр шинэчлэл тэр бүх юм явдгаараа явж байгаа шүү дээ. Хаана дампуурчаад юугаад би тэрийг сайн ойлгохгүй байна. Явж байгаа. Ялангуяа энэ СӨБ-ийн болоод бага сургуулийн хөтөлбөр нь шинэчлэгдээд одоо их одоо сургагчийн нь тендер юмнууд ингээд зохиох энэ ажлууд нь хуулийн дагуу мэргэжлийн зөвлөлөө ажиллуулаа ингээд явж байгаа. Тэгэхээр энэ чинь бас тодорхой хэмжээнд цаг шаарддаг, хугацаа шаарддаг ийм ажлууд. Тэгээ энэ ажил нь ингээд төлөвлөгдснөөрөө хийгээд явах юм аа. Юуны хувьд бол цахим шилжилтийн асуудал ч гэсэн бид нар өнөөдөр ингээд үргэлжлүүлээд явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол бидний хийгээд байгаа ажлууд бол тасралтгүй байх. Төрийн албаны тогтвортой зарчмыг баримтлах, за бодлогын залгамж чанарыг хадгалах гээд ийм зарчмаараа явж байгаа шүү, Мөнхдия гишүүнээ. Тэгэхээр бид бол яг энэ боловсролын салбарт.